Даштаржийн наван сүрэнгийн зохиол Уулын нууц 3 дугаар хэсэг. Замын машин тосож нилээд суулаа. Зорьсон зүгт минь явах машин үл олдно. Зарим нь зогсохгүй шууд хурд нэмэн шуугин өнгөрнө. Наран хэвийч байна. Гэр орноо бодохгүй хичээвч аяндаа л бодогдож эхэлнэ. Давга, чи юу бодож байна? Юуг зорж байгаагаа мэдж байна уу? Чи гэр бүл, ахトゥ, найз нөхдийнхөө хайр халамж асрамжаас ингэтлэн зүхтах хэрэг байна уу? Тэд чинь гомдохгүй юу? Чамайг юу тосон хүлээж байгаа гэж бодож байна? Ээлдэг сайхан инэмсэглэл, дулаан бүлэн харц, халуун сэтгэлийн асрамж тосно гэж юу? Орой тагу дээрээ буцна байгаа. Гэр орондоо эхнэр хүүхдийнхээ дэргэд тэд нэрэн өргүүлж сойлуулж байгаад нүд аних чаргал биш үү? Хүн төрлөختний зам ёс тийм биш гэж үү? Хэн хизээ чам шиг өөрийгөө цөлж байсан юм бэ гэж нэгэн зөвлөж байх шиг. Тийм биш шүү давга. Эрхэн зорьсондон хөрөхгүй замын хагасаас хизээ буцаж няцаж байлаа. Чамд хүн төрлөختний зам ёсыг гадсан юм юу байна? Хүн хүнээ хайрлах энэрх гэж нэг ёс бий биз дээ. Чи амар хань алгур ахту ант нөхдө жил зовоосон чинь баг байна гэж юу? Чамд хэрэгтэй ажтаа тустаа бүхний гэрэд цөхрөнгөө бараад одоо хизээ муудаж хэр удаан зовдгийн болдоо гэж л хүлээж суугаа шүү дээ. Тэгэхлээр энэ тийм буруудаад байх юу байна? Үгсэн ч амьдж нэг л хагцсан. Яв аахо яв гэж нөгөө нь шаардах шиг. Нэг машин ирж зогсоогүйсэн бол миний эрүүл өвчтөй хоёр ухаан бодол аль хэр маргаж хинэн дийлэх байсан бол бөөмэд. Бэл тостоо зууралддаг хүн гэсэн шиг хацар нүур хамраман хүртэл хар тос болгосон бүдүүн жолооч мааслан үзэд нэмж хий. Хаа хөрхөв жолоочо гэсэн чинь төнхөл орноо. Энэ муу машин маасал идэнэ гэж бүр нэг хэрэг алгаа. Бай саяхан нэмсэн юм шүү дээ гэж жонгнэн дуугарв. Ийм баавга шигэр хонх шиг жингнэх гэж химэн инээд хүрв. Бэ тээшээ явах юм аа. Суугаад явж болох уу? Гэхэд жолооч намайг хоригдл юм уу гэсэн маягтай ажигласнаа. За яах вэ? Тэг тэг гэлээ. Бид хоёр мандал дээр түр үдэж хоол идээд шүн дундаас өмнөхөн түнхэл хүрлээ. Би төмөр замын өртөөний дэргэд бов. Улаанбаатар Сүхбаатарын суудлын галт тэрэг ирэх гэж хөл болж байв. Би галт тэрэгэнд сууж үүдний тавцсан дээр юмаан тавьж сандаалan явв. Тэр вагоны үйлчлэгч ахмаг насны бүсгүй. Та дотгошоо орж суухгүй юу да? Яаж энэ дээр явах вэ гэж ээлдэг аргагүй нь хэллээ. Одоо ингэж бооно гэж хариултал цааш юм хэлсэнгүй. Аятайхан гэгч инээмсэглээд өрөөндөө орв. Цаг 11 өнгөрч байна. Өчигдөр өдөөд дулмаа минь за өвгнө нунтэй да гэж яг л ингэж инээмсэглээд өрөө рүү орж байсан нүдэнд харагдах шиг болж дотор хачин болов. Тэгтэл нэг хямцхан нуур бүсгүй үйлчлэгчийн өрөөнөөс гарч ирээд омогдож гарлаа. Тэрний хэл хурц нүд ширүүн хүйтэн. Гэр орон үр хүүхэд тэд бүхнээ бодохгүй өөрийгөө цөлж яваа гэмт итгээд гэж намайг үзэн ядах шиг харагдлаа. Төмөр замын журам зөрчил ойлгын, торгон байцаагч дуудаж ярилгын хэлэхгүй юм алхаа. Намайг нэг үг хэлж амжаагүй байхад тэр бүсгүй түмэн юм хөвүүлчихнэ. Үг нэг бүрэн үгүй нэг л амар цуурч гарч байгаа баймаар юм. Энэ бүсгүй яасан түргийн ярьдаг юм бэ? Зүгээр л бөөм бөөнөр нь цацаад яг л хөнгөн пулемотор шуршээд байгаа юм шиг байна. Бид хоёрыг барилдсан авдгийн даваан дээр өнөөх сайхан аштай эмгтэй хөрчирлээ. Наад хүн чинь одоо буух гэж байгаа юм аа. Үгүй чи юунд дэнгэж хүн болгонтой түр тар хийж байдгийн гэж залуу бүсгүйг зэмлэж намайг өмөрөв. Бүсгүй чи түмэн юм шулгансаар холдлоо. Галт тэрэг нарст зөрлөг дээр зогсоход би буулаа.
Үйлчлэгч бүсгүй юмыг маань буулгалцаж өгөөд баяртай гэв. Хамгийн сүүлчийн удаа намайг өмгөөлж тусалсан сайхан сэтгэлтэй эмэгтэй гарыг барив. Амгтаа бүсгүйч вагоны хаалган дээр гарч ирлээ. Тэр бүсгүй уурн гарч. Аха, уучлаарай, баяртай гэж инээмсэглэв. Уг нь уурлахгүй инээж байвал хөөхөн бас сайхан бүсгүй юмсан ч. Энэ баярт сайхан царай ууранд баригдахаараа яг л тэмээний үдэр шиг болчихдг нь хайрын. Завтайсан бол түүний хэлж өгдөг байж. Галт тэрэгч хөдөллөө. Надаас аз жаргал, амьдрал, хүний сайхан царай, баярт инээмсэглэл юм бүхнийг аваад явчих шиг галт тэрэг харанхуйн дундуур үзэгдэхгүй боллоо. Өдгөрөн байгаа сүүлчийн вагоны улаан гэрэл далд ортол харж зогсов. Тэр гэрэл альваа сайн сайхныг надаас аваад явах шиг болж би гүн харанхуйд анцаар үлдлээ. Одоо энэ зөрлөг эзгүүрчээ. Хүн амьтан байх царай алга. Хараагийн шуугаан улам улам ойртно. Эрэг дээр нь очлоо. Гол гатлах болов. Гарц харж гарч хийдэнгэн тусгав. Ус аймар сүртэй долиглон урсан. Ам хэрэгтэй байна. Үүр цайхыг хүлээхгүй бол зүрх хөрөхгүй. Бургасны нөмөрт үүргөвчөө дэрлэн хөвтлээ. Охторгуйн гүнд од мичдэж ирэлцэн анивчиж, голын ус нэгэн жигд шуугх нь уянгийн хөгжим шиг. Навч ногооны өнөр ханхлан цэвэр агаар сэнгэн дотор нэг л ууж охов. Гэдэс өлсөж юм идмэр санагдлаа. Үүргөвчнээсээ мах гаргаж идээд хараагийн хүйтэн уснаас залгилв. Юм идсэний дараа тамхи татгсан гих хорхооч хүрлээ. Тамхи таанч далд оржээ. Ингэж миний аялал эхэллээ. Анхны өдрийн аялал яг л төлөвлснөөр амжилттай боллоо. Хиндэж сэжиг таавар авахулсангүй. Дулмаа миний зурвсыг үзээд лав үнэмссэн. Тэгэхэр хэрэг явдал 20-р хоногийн дараа болж шуугаан дэгдэхэд миний уул мөр бүр балархаа дээрэ балархаа болж би өөрөө балар ойд хүрч амьдсан байна. Тэр цагт ноён уулын тулах хоригл түүний арын балар ойгоос хинч олохгүй. Хүмүүс намайг хаашаа явсныг ямар мэдэх биш. Ноён ууланд гарсан гэж хин таамаглах вдэ. Таамагладаг юм а гэхэд хаан байгаа гэж олох. Гэгээ орхоор гол гаталж ойд орж авахгүй бол болохгүй. Тэгээд уулсын нуруунд амьдсаар ноён ууланд хүрнэ гэж шийдв. Ашгүй төдөлгүй унтаж орхиж тэнгэрийн тачгансан дуунаар сэрв. Би маань аваа амарч үүр гээгэрч байлаа. Гутлаа тайлж юмаа үүрээд харааг гатлав. Намайг ус туулж явах хэн нэгэн хүн харж байсан бол элгээ хөштөл инээх байсан бизээ. Хүйтэн усанд хөл даарч бас чулуу хөл өвдгөн үүргөвчээ дааж ядан яг сохтун хүн шиг салганам бүдчин явж цаад ирэг дээр нь гарлаа. Юу юугүй дуутай ширүүн бороо орхоно. Аминда ихэл яарч төргөн явж байна. Явах тусам уул ихц болж үүргөвч хүндрэн мөр дарна. Усан холгон болтлон хөлөрлөө. Ингэж яваад ширүүн бороонд дайрглуул хатгалууд тулсан. Явсаар ойд нилээд гүн орлоо. Нэг том модны мөчрөөр халахвч хийж, ширүүн борооны төрүүчээр аяны жижиг майхнаа босгож амжлаа. Борооч төргөн өнгөрч, тэнгэр сайхан цэлмлээ. Би аяллан үргэлжлүүлв. Дандаа уулын орой дамжин гэсэн маань айхтар алдаа болжээ. Хичнээн гам навч, долоод хоног дээрээ дашмагтай усаан дууслаа. Ам их цангаж байна. Би аян дан суларч илэрхий муудж байна. Явж явж л харахад өчигдрийн хонголсон газар дэргэж шахан байна. Газар хороохон боллоо. Үүргэвчээж даахгүй чирэх боллоо. Талмаха аль хэдийн дууссан, одоо таван ширхэг лаацтай шууц жаахан боорцгөл байна. Юм идэх тун дургүй, албаар хоёр ширхэг боорцг идэтэл гороогоод болж өгсөнгүй. Уруул омголтож би заг зай. Толгой өвдөж бүх би янгнаа. Бэй муудах нь хүссэн юм хүзүүгэр гэдэг боллоо.
Aglag uulin hyard angaj цангаж өлбөрч өгөх нь. Ингэхэл гэж орон гэр хүн амтнаас зүхтэж өөрийгөө цөлжээ. Төмөнтэй гимшивч оройтжээ. Цааш ганц алхах нь байтугай мөлхөх тэнхэлгүй болсноо мэдлээ. Тайвшруулах хүч сэлбэх эмнээс дараа дараагаар уув. Өөргөвч нь задалж майхнаа босгож чадсангүй зүүн гартаа балиусан хутга гардын баруун гартаа бууга авч үүргөвчөө дэрлэн хөвтлээ. Мод салхинаан ганхаж үйлснүү. Ойн шувууд өнг өнгөөр жиргэж тоншуул мод тогшин. Тэнгэр ширтэн хөвттөл үүлч нүгэд байгаа юм шиг мод ч яваад байгаа юм шиг толгой эргэжээ. Тэнд гэхийн тэмдэггүй боллоо. Өвдөхгүй газар алгаа. Тэсэж байх аргагүй болжээ. Яолж яргалж гарлаа. Давга, чиний хүсэл бийлгүү, ийм л юм чамааг ухтаж байсан юм. Хиндэн тунирхаж яолж яргалаад байгаа юм бичээ. Энд хичнээн чанга яолж хашгирлаач, уулуулын цаана ус мөрний тэртэ хуурагдан үлдсэн дулмаач нь яаж дуулах юм гихшиг. Би ямар тэдэнд дуулдах гэж хэн хүнд тунирхаж байгаадаа яолж хашгирсан юм уу? Тэсэж байх аргагүй өвдөд байна шүү дээ гэж хариулмаар санагдлаа. Ганц балгымаар хоолгоон чиглчихвэл яасан чи яах вэ гэмээр байв. Ер нь их тарчлах нэ. Одоо цаг нь болсон мэт санагдлаа. Өнд их гэж зөндөө ядлаа. Ам энэ хөл рүүгээ харуулж хажуудаа тавьсан буугаа авах гэсэн чинь даасангүй. Хэвтээгээрээ байж нэмц винтомны амыг амин газар таан тааруулж чадахгүй болсноо мэдлээ. Одоо яах вэ? Ойр байгаа хутгаа шүүрч авлаа. Өдөрт хоол унд идэх юм хум хийх гэж хутга дандаа барьдаг үлээ. Тэр хутганаас амтны аминд хүрэх тэр тусмаа хүн алах гэж байгаа хутга яасан хүйтэн, яасан зэвүүн, яасан аймаар юм. Дотор сэртхив. Энэ муухай мэсийг шидчих мээр л байв гэсэн ч өөрөөр яах вэ дээ. Хагуура яавал зовлонгүй нүд анчих бол гэж бодлоо. Зүрх рүүгээ юу гэхэд зүрх минь намайг зүгээр байлах. Би эцсийнхээ чадлыг дуустал ганц боловч илүү цохилохыг хүснэ гэх шиг түг түг зохилж байна. Хоолоогоо барьж үзлээ. Би чинь тэртээ тэргүй хатаж өгөх гэж байна. Очиж очиж намайг шилдэг нь юу юм? За яах вэ? Би л тийм буруутай юм бол яа гэх вэ? Харин ганц балах хүүтиймар урдаар чиглээд дараа нь өөрөө мэд гэх шиг. Яа та? Яаж чадахгүй? Зүрх зэрэг дутаад байна. Би маань үй үй тэсхийн аргагүй өвдөн. Амиан хорлон гэдэг чинь хүн ална гэсэн үг. Давг чи чинь ийм бузар жигшүүрт амтан байсан юм уу гэж эрүүл ухаан хэл бололтой. Хутга аяндаа тавигдлаа. Миний ухаан бодол эрхтэн мах бод үххийг биш амьдрахыг хүсэж байхад миний эдэс бүхэн амьдралын төлөө тулалдж байхад тэдэнд хүч сэлбэхгүй байж болох уу? Өвснөгөө боловч шимж хоолоогоо чиглэе гэж орчин тойрноо самардаж өвснөгөө зулгааж зажиллаа. Ус чийхтэй юм олдохгүй ам улам заваарулна. Өргөст хэмэг шиг тийм сайхан ус чийхтэй ногоо олдвол болох нь тэр. Гар хүрэх газраа нь зулгааж дууслаа. Нүдний үзүүрт нэг шарилж шиг өвс намайг барих удаа гих шиг салхины аясаар нэг цаашилж нэг наашлна. Наашлахт нь хурууны үзүүр дөнгөж хүрнэ. Тэр өвсийг барьж авах гэж нэлээд цаг барлаа. Ашгүй хүйтэн салхи өвсийг газар налтал үлээхэд хоёр хурууны салаагаар өвсний толгойг шүүрч авлаа. Ороо хээрийн хүзүүнд бугуйл шургуулснаас дутуугүй юм болов. Аажим аажмаар ахиулсаар шарилжны их биенээс барьж татв. Шарилж үнэндээ их цамнаж байна. Тасрах ч үгүй, булгарах ч үгүй зөндөө ноцолдлоо. Тамирдаж ядарч байгаа гэж ихтэй. Бүр туйлдж гүйцлээ. Уйггүй ноцолдож байж
шарилчийг булга татан авчирв. Энэ шарилчий гартаа оруулж авах нь баг залууд хангалмор чигтэж байснаас хэцүү санагдлаа. Эхлээд навчийн дараа нь ишийн зажилтал хачин гашуун шүүс арааны шүлс гаргав. Агуй их эрдэмтэд лот лот нээлт хийхдээ над шиг ингэж лав баярлдгүй байхаа. Ажиллаж хөдлөмөрлөж байж олсон бол аргалч гисэн сайхан гэж нэг зохиолчийн бичсэн юутай үнэн бай. Би энэ шарилжийг тун их хүч гаргаж гартаа оруулж авсан болохоор тэр байх. Төвөггүй авч атга атгаар зулгааж зажилсан түрүүчийн ногооноос гоц амттай яг л гүүний ааруул шиг арааны шүлс гаргаж байна. Санаа дагаад ч тэр өвчин жаал намдаж бие тавиад ч байх шиг. Арав идлээ амт нь муудлаа гихчээр сүүл сүүлдээ шарилж дэндүү гашуун амтагдаж бөөлжс зутгах боллоо. Үчийн бүрий болж одод түглээ. Жигүүртэн шууд жиргэхэн болж сарсан баг байхаа нэсэлдэж байна. Шар шуу энд тэнд дуугарч ой модны мөчр гişүү хугарах содн сонстно. Айхгүй ч гэсэн айгүй байна гихчээр тиймч тааламжтай биш санагдаж буу гардингийн ойртуулж авлаа. Модны оройгоор сүүмэлзэх од мичит ширтэн ойн шүнийн чимээ чагнан хэвтв. Шүнийн чиглэг сэрүүн агаар сэнгэнэн тэсгийн аргагүй өвдөх нь намжиж үй үй эвшээлгэж гарлаа. Модны орой салхины аясаар найхсаа найхсаар л бай. Хаан байгаа юм бол хаан их тайл хэвтэж байна. Намайг тойроод юм яваад байх шиг. Би бас л ухаан алдаад эмнэлэгт иржээ дээ. Олон хүн тойроод яваад байна уу да. Сайн чагнай. Хатуу үсгэтэй гуталтай хүн тортор гихнүү үгүй юу? Чагнаад л байлаа. Тортор гих чимээ үл гарна. Сэв сэв хийтэл нэг хөнгөн хөлтөө юм хөл хаваар яваад байх шиг. Нүдэн нээлээ. Тас харанхуй. Одод харагдлаа. Ойд ганцаараа яваага гинэт санала. Дотор ардс хийх шиг болов. Баруун гарт бууны замаг дайрлтлаа. Зүүн гарт гар чийдэн байна. Зүрх түг түг гэхэн сонсдох шиг. Мах чин амтан байна. Чанаа. Өнөг шилөөсө. Юу ч байх газар. Хөл хөнгөнтэй юм. Лавас баавгай биш. Ямар ч гэсэн болгоомжтой хөдлөх хэрэгтэй. Арайч амдаараа араатны хоол болохгүй шүү. Гэж шүд зүүн толгоогоо өндийж гар чийдэнгээ тусгав. Хөл нэмэн цаахан хэдэн алхмын тэнд дарвайсан харам ардзайсан шүд харагдаж цочив. Цочхтой бууныхан гохыг даржээ. Буу тас хийлээ. Намайг тойрсон амьтад байтугай би өөрөө хүртэл үхтлээн цочив. Мод гişүү хугарч хадуул тэр аяараа нураад явчих шиг боллоо. Тэгээд айчмаар намгүн болов. Миний зүрхч хэвийн зохилж эхлэв. Би нэг л хөнгөрчгсөн юм шиг өндөж үзлээ. Овоо тамир орсон болов уу? Цээжэн дааж өндийлөө. Чийдэнгэн тусгаж эргэн тойрно харав. Юу ч алах. Өнөөг шарилжаа зажилмаар санагдаж нэг хэсгийг авч зажиллаа. Дахиад л нойр хүрлээ. Буундуу дарь хөхрийн үнрээр над руу юу ч дахин халтахгүй гэж итгэвч юм яаж мэдхив гэж бууга дахин сумлаж зэхлээ. Саяхан айж цочих ямар ч юм болоогүй юм шиг гайхалтай сайхан тайвширлаа. Нойр маань жигтэйхэн их хурч байна. Өөрийн ирэхгүй нүд анилтлаа. Бүтэн нэг жил эмнүүлэхэд хийгээгүй эмчилгээ бараг үгүй байх. Ингээдс ходоод нуруу хөлөнд шарлах хийж байснаас нүур ингэтлээн шарж байсан гэж юу? Хэдхэн минут шардгийн байх чинь вэлээ? Яасан их уддгийм? Совлогч нэгтээ очиод 77 юм яриа суучсан байх. Яа ийтэ гэж хийл нүрээ нааш цааш болтуулж хөвтлээ.
Яач ч болтуулж нааш цааш хараад нэмэргүй улмал төөн. Аргаан бараад сүвлэгчээ гэж дуудаад сарлаа. Ямар юмныхан шаарлага байх вэ? Модны чөлөөгөр үдийн наран яг над дээр туссан байлаа. Гэрээс гараад анхудаа өөрийгөө шоолж ине. Хүн гэж нэрлэхүү ичимхи хачин амтэн. Эзгүй ойд сувлэгчаа гэж учиргүй хашгирч мөнгөнс нийгмийн хүн хараагүй байгаа гэсэн мэт эргэн тойрно харав. Ай моднаас өөр юм юу байх вэ? Өндийт суула. Хуруу гаран хөдөлгөж ажилуулж үзлээ. Ив ирүүл юм шиг л байна. Энд тэндэн дарлаж барилж үзлээ. Гэдэс дотор баахан хүнд үрлэж байна. Толгой хөнгөн бас сэргэлэн. Тамир тэнхээч овоо болж баслаа. Эргэн тойрно харлаа. Шөнийн явдал зүүд зэрэглээ шиг юм бодогдно. Шөн үнэхээр миний хавьд чон иржээ. Бэлэн хараа олгоо дуулаад зугтсан байлаа. Хоёр чон байжээ. Нэг нь хөл талд 5 метр хэрт цогнон сууж байсан бололтой. Сахлаг ногоо хөвтөж ор гарсан бай. Нөгөө нь толгой талд мөн л тиймэл зайд сууж байсан бололтой. Тэр хоёр намайг тойрч зам мөр гарт тол явж энд тэнд сууж байсан байв. Эд хэлгэж байж гар чэдэнгийн гэрэл хөл талд сууж байсан чонон дээр яг тусахд чон учиргүй цочиж арзан ярдгалжээ. Тэр ихшинд буу дуугарч чон бэлэн хараа хайж зогтжээ. Сонор соргог байхгүй бол горьгүй махчин араатны зууш болж мэтхэн. Ер нь энэ хоёр намайг хоёр дахь шөнөөс хойш дагаж отоод байсан байж таархна. Үнэн дээр шүн бүр ойрлцоо өвс ногоо сэрчгэж юм яваад байх шиг байдгсан. Өдрөнч надаас бараас халгадгүй байсан байх. Аюул ингэж зэрэг зэрэг нөмөрдөг байж. Эмчилгээгүй өвчнд нэг тамлуулах, ундус ар тасрах, сэтгэлийн зовлонд баригдах дээр махчин араатны аюул нэмэгдэжээ. Нэгэнт өөрөө зорьсон хойно яах. 3 дугаар хэсэг төгсөв.